Монгол банкнаас бэлэн бус төлбөрийн хэрэгслийг дэмжих орчин үеийн шин технологи ашиглан интернетэд суурилсан худалдааны төлбөр тооцоог банк хорнтын систем нэвтрүүлэх дээд бүтцийг бий болголоо. Одоо цахим худалдаа авалт бол дэлхийд даяар бол хамгийн эрчимтэй өгчөж байгаа сектор нэг ага. Жишээл дудаж хэлэхэд бол одоо юу гэдгийг одоо Alipay хатад байна. Одоо бүх эдийлэнх одоо худалдаа үйлчилгээний хятад бол Alipay-ээр явж байна. Дээрэс нэмээд одоо газар зүүн хамааралтай бусаар бидний судалдаа авахыг нэгтж байгаа. Одоо жишээл биднес бол би бол Америкаас бараа захиалаа карт захад Монголд авчвал боломж нэгтсэн байгаа. Төрөөс мөнгөний талаар баримтлах үндсэн чиглэл гарсан шүү дээ. Энийний хөтөлбөрийн өөрөөнд нэг карт, нэг систем гэдэг ийм л ойлголт яваад байгаа. Энэ маань юу гэсэн банкуд бие бинийгээ дэмждэг, хамттай байхтай хүчтэй гэж ярьдаг шүү дээ, тийм ээ. Яг энэний үрээнд нөгөө нэг банкныхаа картыг нөгөө банк нь уншдаг ийм бачаад. Өнөөдөр дэлхийд даяар харагдаж байгаа таавах юм баг. Өнөөдөр заавал дэлгүүр хийсэт ахалгүй. Өнөөдөр зарим бараа бүтээгдэхүүнүүд иргэд маань цахим ертөнцөөр дамжуулан худалдан авалт хийж байна, тийм ээ. Энэхүү үйлчлэгийг нэвтрүүлснээр цахим худалдаа эрхлэгч нь бараа үйлчлэгийн хүртээмжийг нэмэгдүүлэх, үйл ажиллагааны зардлаа хэмнэх зэргээр зах зээлээ тэлэх боломжтой болно. Өмнө нь бид нар бол яаж авч ирсэн гэхээр цахим худалдаа эрхлэгч байгууллага бүх банктай, банк болгонтой очиж гэрээ байгуулад банк болгоны төлбөрийн системтэй холбогдоод тэгээд банк болгоны хэрэглэгч болгонд нь тийм ингээд зааварчилгаа өгч ингэж ажилладаг байсан бол одоо зөвхөн нэг банктай холболтоо сайжруулад одоо юу тийм хэрэглэгчтэй үйлчлэх боломжтой болж байгаа картаар. Мөн иргэд ямар банкны харилцагч байхаасаа уул хамааран бараа үйлчлэгээний төлбөрөөр интернетээр шимтгэлгүй төлөх, иргэдэд банк санхүүгийн үйлчлэгээ илүү хялбар, найдвартай хүрэх боломж нэгдэж байгаа юм.